За, бүх сайхан монгол эрчүүдийнхээ амар мэндийг айлтган Монгол цэргийн өдрийн баярын мэндийг дэвшүүлье. Дээд тэнгэрээс заяатай урьд чонын удам, дэлхийн түүхийг бичгэлсэн агуу дээдсийн өрс, алтай ханхай шигээ нөмөртэй сүрлэг сайхан эрчүүд, алтан говь шигээ уужуу сүнслэг сайхан эцгүүд, алтан нар шигээ элчтэй сүлдлэг хөх аавууд, агтны нуруунд босоо оршсон суутай их монголчууддаа эзэн Чингис хааны хаан сургаал бэлгийг дагаж эцэг өвөг дээдсийнхээ суу алдрыг мандуулан их Монгол эзэнт гүрэн улсаа дэлхий дахинд дархлахын их хишиг ерөөлийг дээдлэн өргөж мэндчилье. Мөн чанараан сэрээн мөр замаан гэрэлтүүлж мөнх тэнгэрийн хараанд мөр зэрэгцэх болтугай.